хангартын студиэс хөтөлбөрөөр үйлчилж байна. Энэ удаа бид хангартын студиэд Хөксөрөг компани захирал Чож Эмцэг урж оролцуулж байна. Өдөр мэндийг хүргэе. Аа, өдөр мэндийг хүргэж байна. Хөксөрөг гэхээр маань нийслэлчүүдийн зарим мэдэх байх. Ер нь бол нийслэлчүүдийг малжуулах юм төсөл шүү дээ, тийм ээ. Энэ төсөл яаж эхэлж байгаа? Ямар зорилготой эхэлж байгаа? Энэ тухайгаар эхэлье. Тий, малжуулах төсөл гээд нэлээд одоос хугацаанд хүмүүсийнхээ одоо тодорхой хэмжээний мэдээлэл ол авч байгаа. Анх бол яг ковидын бүтээгдэхүүн л дээ яг төсөл болж хэрэгжиж эхэлсэн. Тэгээд бид нар чинь ийм нөхцөл байдалд ордон орж байгаагүй. Тэгээд хоол хүнснээс ахвал нийгэм нэг өөр нэг ажил төрөл ингээд зогсооч гэдэг юм уу. Тэгээд тэр үед ер нь бодол төржсэн л да. Тэгээд өөрөж малчаал юу хөөд байсан багт бол тэгэл ер нь малтай баймаар байдаг. Тэгээд малаа сайхан эрүүл хүнсээ идмээр байдаг. Гэтэл надад чи малчин байгаа байлгүй би чинэр малаа маллуулах хэлээ гэл ингээд бодлоо. Тэгэж бодогдол ингээд төрж байгаа нь ерөөсөө энийг бид нар бизнес болох хэрэгтэй юм байна. Энэ өөрөө орчин цагийн одоо хүмүүс суурин газар байгаа хүмүүс маяга малтай хийж болохгүй. Тэрийг малаа маллахын тулд заавал өөрөө очиж малаа маллахгүйгээр гар утасны технологи ашиглаад тэрийг эзэмшүүлж болох юм байна гэдэг. Тэгэхээр энэ нөгөө Монгол улсад нөгөө хөрөнгө оруулалтын хувь мөл ингээл ярагдаад ер нь нөгөө нэг хүн мөнгөө хадгалах гэхээсээ илүүтэйгээр бизнес хөрөнгө оруулалт зүгээр юм байна гэдэг. Ингээл олон нөгөө нэг суур нөхцөл бүрдэжсэн. Тэгээд тэр үед л одоо санаачилж ерөөсөө хүмүүс малтай хийж болох юм байна. А тэр байнга эзэмшээд ашиглаад явж болох юм байна. А бас мал дээр очиж болох юм байна. Тэгээ энийг ер нь орчин цагийн технологи тооцоолсон бизнес модель болгоё аа гэж анх санаачилжсэн да. Өнгөрсөн 11-р сард хэлчихсэн гэж байна. Одоо хідэн хідэгэр хүнийг нь малчуулаад байна. Хідэн маллыг одоо яг иргэд ингэж таны энэ технологиор малтай болцсон нь утсаасаа хямж байна. Тэ. Одоогөр 2000 орчим хүн аа зөвсөл тамархсан явж байна. А бид нэр 11 сараас эхлээд яг үндсэн суурь ажлуудаа хийж эхэлж байгаа. Мэдээж бид нэр энэ төслийг бол маш урт хугацаанд цаашаа бол бүр нэлээ олон хүмүүсийг хамарсан өргөн үрэнд болно гэж харж байгаа. Тийм учраас бид нэр суурь буюу одоо тэр мал нь хаана байх вэ? Орчин нь ямар байх вэ? За ямар үйлдвэр хөдлөх сан малнууд явах вэ? Малчин нь яаж тэр мал амлах технологи яаж хослуулах ингээд бид нар нэлээ суурь бэлтгэлүүдийг бол 11 сараас хойш хийж гээд одоогийн байдлаар Булган аймагт яг суурь сургууд маань бол одоо бүрдэж эхэлж байна. За хаврын хугацаанд бол нөгөө шүлгийгээс олоод нөгөө амьд мал тээвэрлэлт 20-той байсан. За 6 сарын 1-ээс эхлээд үндсэндээ одоо аль ёсоор мал тээвэрлэх боломжтой болоод төвийн аймагуудаас ер нь бол малчд малаа цуглуулж явж байгаа. Технологийн талаар жоохон дэлгэрүүлээч. Яаг тийм одоо би Улаанбаатар хотод ирэх гэж байна тийм. Гэхдээ хөдөө малтаа болчиход байна шүү дээ. Тэрийг яаж харах вэ? Яаж би одоо хянах юм? Яг энд гол концепц нь ингэж байгаа. Тухайн хүн бол эзэмшиж байгаа хүн бол мал зөвхөн технологиор бол нөгөө тоогоо эзэмшээд тэндээс үр өгөөж аваад захиалга өгөөд за би одоо миний мал эргэж тэд болох юм байна. Одоо тэд болоо явж байгаа юм байна. За би ийм өгөөж авч болох юм байна гэдээ онлайнаар захиалга хийх боломж ихний хэлжнт нар олгож байгаа. За технологи цаашаа яаж явах юм гэдэг ихлээр хүмүүс малаа хоорондоо арилждаг болох. За би жишээлбэл одоо нэг 100 хань эзэмшдэг байлаа гэхэ та хань нөгөө үхтээ байлаа гэж бодъё те. Тэгэхэд та би одоо 100 ханаас нэг 20 ханийн одоо мөнгөний хэрэг гараач гэдэг юм зарах шаардлагатай бол уцаараа зарах захиалга өгөхөөр та шууд нөгөө системээрээ худалдаа авалт хийж нэ гэсэн үг. За бид нар юуг өөрчилж байгаа вэ гэхээр мал гэдэг ихээр заавал очиод нөгөө малла зүслээл энэ яг энэ тав минийх гэл те өмчлөхгүй яа. Тэгэхээр ямар асуудал үүсдэг вэ гэхээр амьд мал болсон хойно нэг бол үхэн те нэг бол хөл гарын доглоно ямар зүйл байгалийн эрсдэл байгаа шүү дээ те. Тэгэхээр нөгөө сэтгэлний хямр нөгөө миний мал үхчлээ гэл те. Тэгэхээр бидний төсөл дээр бол малыг нөгөө өмчилж тоолж одоо юу гэдэг энэ минийх гэж авахгүй. Тэгэхээр давуу тал нь болохоор нөгөө эрсдэл байхгүй. Тэр 1000 хань одоо 1000 хань бэлчиж байгаа юм бол тэр дотор таны хань байгаль гэсэн. Тэгэхээр бид технологи дээр юу хийж байгаа вэ гэхээр тухайн технологиор тухайн хүн өгөөж аваад эзэмшлээ аваад тухайн хань малаа ашиглах мөнгө олгож одоо ашиг шим хүртэх. Тэгэд нэмээд бид технологиор мал дээр очих боломжийг нь олгож байгаа. Тэр нь одоо жишээлбэл захиалга өгнө гэсэн үг. За би тэдэн сарын тэдний өдр гэр бүлээр очих гэж байна гэхэд тэнд нөгөө хонох гэр орон хоол бүх юм бэлдээ тавьсан. Тухайн хүн сайхан мал дээр очиод малаа нэг хариулаад хониа хариулаад ирнэ гэсэн. Тэгэхээр технологи бол ерөөсөө заавал тэр хүн хонь мал одоо тийжэлэн бэлдээ л одоо өвөл өгч бол яагаад бол яагаад саа зовоод авахгүйгээр зөвхөн одоо нөгөө технологи орчин цагийн нөгөө хувьцаа эзэмшээд өгөөж хараад явдаг шүү дээ тий. Тэрнтэй адилхан системэр юм аа гэсэн. Тэгээ эн чинь мал бол но хувьцаатай харьцуулахад бас эрсдэлтэй шүү дээ ганц уу. Магадгүй би зүгээр зөвсөлж аваагүй тийм 1000 дотор миний нэг 10 ч юм 20 ань байгаад байдаг. Тэгэл тэр эрсдлийг яаж тооцоолох юм? Харин тий. Одоо ерөөсөө давуу тал нь тэр юм байна. Нөгөө зүслээгүй учраас 1000 хоноос нэг 100 нүхлэх гэхэд таны хань хөглөхгүй.
А тэгэхээр ерөөсөө нөгөө зүсэлж одоо ялгаж өмчилж өгөхгүй байгаагаараа энэ төсөл өөрөө нөгөө хөрөнгө оруулагчийн эрсдлээс хамгаалж байгаа. А мэдээж бид нар бол тэнд байгаа малыг тодорхой хэмжээнд зөв бас харагдвал явна гэдэгт бол уусаа тооцолж байгаа. Тэр бол компани эрсдэл үл явж байгаа. Тэгэхээр тухайн хүн бол тэр тоо эзэмшиж байгаа гэдгээр өөрөө тухайн хүний одоо мал таны нөгөө 20 инч өгсөн шүү гэдэг асуудал байхгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр бол энэнгээр бол бид нар хэрэглэгч бол зөвхөн өгөөж хүртээд ашиг хүртээд явах зарчимтай байх ёстой болохос тэр хань тэнд эрсдэж гэнүү мал тэнд эрсдэж гэнүү гэдэг дээр санаа зовхгүй яж болно гэсэн санаа. А нөгөө талаараа бид нар малчин технологи малчтай нөгөө сурууж хөгжүүлэх ялангуяа нөгөө халдвар зөвчнөөс урьсан сэргийлэх чиглэлээр мэрэгчлийн хүмүүстэй байнга хамтарч ажиллаж нөгөө хонь мал байнгын нөгөө доктортой одоо хүн шиг нөгөө нэг байнгын уралдаан нэг удаа гэдэг юм уу үйлслэх онцлогонд орно гэдэг шиг байнгын хяналтанд ор. А нөгөө талаараа бид нөгөө цаг агаарын болон одоо цаг уурын нөхцөл байдлыг өөрчлөн тооцоолж маш сайн амлалт хийж тэр дээр урьсан бэлтгэл ажлыг нэмэлт хүч хангаж яхаар. За нөгөө талаараа бид нөгөө өөрсдөө ногоон төлөвлөмж тарилгийн том төсөл хэрэгжүүлж байгаа. Тэрнгээрээ бид нэг малын одоо магадгүй гантаа жил хүлээхэд бид нар өвсгүй болчлаа яах вэ гэдэг асуулт орохгүйгээр өөрсдөө өвсөө бэлдэх гэдэг. Ингээ үндсэндээ менежментийн бүх асуудлыг бид нар өөрсдөө шийдээд компани эрсдэл хүлээгээ явж байгаа гэсэн. Захиалагч бол ямар ч нөхцөлд өгөөж аваа явж гэнэ л гэсэн. Өгөөж ихэр одоо яах юм? 5 малтай 10 малтай хүн жилд яаж сүү сайлаа яаж авах юм? Тоо өсөх юм уу тийм. Тий. Одоо нэг ийм ойлголт байдаг шнэ. А одоо нөгөө хөдөө гараад ингээд малтай айл байгаа гэдэг тий сайхан мянгад малтай ч юм уу тий ингээд тэнгуут тэр айл нэг борцаа зочинтой хийгээд тэгвэл айгу эмзэгэлдэг тий. Үүнч одоо малтай айлж яхаар зоны дэлгэр цагт сүүтэй цаг байдаг ингээд тий. Тэгэхээр нэг ойлголт байдаг шнэ. Малтай бол та тэр малынхаа өгөөжийг ашиглтгийл байх хэрэгтэй. Жишээлбэл та үнэтэй байж цагаад идэглэж таахгүй тийм адуутай байж та хайр уудгал байх хэвээр тийм морь унтгал байх хэвээр. Тэгэхээр бид нар бол үндсэндээ мал болгоны өгөөжийг нь тухайн малыг нь онцлогоор гаргаж өгч байгаа. Жишээлбэл үхрийн эзэмшиж байгаа хүн бол жилдээ үхрийн мах иддэг байх хэвээр цагаад иддэг байх хэвээр. Адууд эзэмшиж байгаа хүн хайр уудгал байх хэвээр бас адууны мах иддэг байх хэвээр. Хонтой хүн бол хонь иддэг байх хэвээр. Ямаатай хүн бол за бид нар яманы махыг бас актер үргэлж хэрглэдэг байдаг тийм. Тэгэхээр ноолөр буюу одоо өгөөж авдаг байх хэвээр. Тэгэхээр ингээд манай төсөл маань болохоор доот нь хүн ерөөсөө 5 мал эзэмших хэрэгтэй. 5, 10, 15, 20 гэх 5-ын циклээр. Тэгэхээр 5 мал эзэмшиж байгаа хүн жилдээ нөгөө тоо толгойн хувьд нөгөө мал маань нэгээр өсөн явж байна. Жилийн дараа 6 болоод дахиад нэг жилийн дараа 7 болоод гэдэг. Жил болгон нэг малтай тэнцэх хэмжээний өгөөж авч. Жишээлбэл үхэр бол яг бүний бүтэн үхэр гэхгүйр үхрийн өрөөл мах болон цагаан хэдэ. Адууны өрөөл мах болон цагаан хэдэ. Хонь бол бүтнээр нь хонь авчиж. Ямаа бол ноолор нөгөөж авч. Тэгэхээр үндсэндээ бол нөгөө ямар мал эзэмшиж байгаа гэдгээс хамаараад тухайн хүмүүс маань тохирох уу гэж үтэй жил болгон авчна. Тэрийг бол дөрөвдүгээр хуралд гар утасныхаа аппликейшнараа захиалга өгөл. За өнөөдөр би хоньны мах амар байна гэж хэлвэл захиалга өгөхөд маргааш нь танд хоньны махыг сайхан биелдэл гэж доторын цэвэрлэл авчирч хаяар нь авчирч өгнө гэсэн ивэл зарчим. А одоо бид нар харин нөгөө өгөөж бас хоорондоо хүмүүс солилцдог болохгүй технологи дээр ажиллаж байгаа. Жишээлбэл өхөр эзэмшдэг хүн баахан өхрийн мах цагаан дээр таагаад байдаг. Тэгэхээр арг умаар шүү дээ. Тэгэхээр солилдог тий. За 10 кг аар бол ингээд гэдэг ч юм уу гэж жишээ шүү дээ. 10 кг аар бол одоо яг хэн байна вэ? Аргаар солиё гэдэг их нөгөө талаас нь оо би 20 литр арга өгье. Цагаад дээр надад өгч хөөрэй. Ийм боломжийг бол технологи дээр бид нар шийдэд явж байгаа. Одоо энэ нэмэлт дээр асуудал гараад бас сонссон бах тий. Нийслэлчүүд одоо мах худалдаж авахсаа одоо айдаг болж шүү дээ тий. Инхээр одоо мал мөлгийн үйлчлэгээ энэ төрд нь яаж одоо эрүүл хүнс иргэдийн хувьд бол одоо өгөөж ихээс илүү би эрүүл мах идэж гинэ эрүүл малын мах идэж гинэ гэдэг нь аюулгүй эрсдэлтэй шүү. Яг энэ дээр одоо танах ямар юм болж гэж яг эмэлтэр болж байгаа процесс бол ингээд сүйл зангид гараад ирлээ л дээ тий. Тэгээ бид нар бол энэнийг мэдээж төсөл эхлэхэд бол ингэн дэг нэг гэж бол тооцоолов. Гэхдээ бол бид нар энэ төсөл төр хамгийн чухал амин зүрх нь бол эн мах боловсруулах одоо энэ түүхийд бэлтгэх үйлдэл. За бид нар зөндөө малтай байлаа тэр малаа эмэлтэн ч юм уу хаа нэгтээ нэг хин нэгний бойдоор юм уу хин нэгний үйлдэл тавьчаад гаргуулахар нөгөөх маань ямар шаттай амжилтгаар яаж явж байгааг байнга хянадаг боломжгүй те бусдын малтай хөлж чинь үгүй мэдхгүй те. Тэгэхээр бид нар бол ерөөсөө энэ төслийн хамгийн гол юм бол бид нар өөрсдийн гэсэн 100% одоо өөрсдөө үйл ажиллагаа явуулдаг махны буюу одоо хүнсний үйлдэл гэж бид нар нэрлэдэг байна. Хөхөр агро компани бид нар байгуулад хүнсний үйлдвэртэй болох хэрэгтэй гэдэг. Тэгээ бид нар одоо яг эмэлтийн цаана буюу хөдөл оодагт өөрсдийн гэсэн одоо 1100 м квадрат одоо сүлийн технологиор хангагдсан хүнсний үйлдвэрийг бол цагаан хэдэн болон махны хүнсний үйлдвэрийг бол одоо бэлдээд ашиглалтанд оруулах гэдэг ингээд үндсэндээ дуусчих. Тэгэхээр тэндээ бид нар өөрсдөө махаа боловсруулна л гэсэн. Тэгэхээр бид нар яах чинь гэдэг ихэр энэ хөксрүү төсөл өөрөө уламжлалт мал аж ахуй буюу нөгөө яг л жилийн дөрөв үйлрэлд ингээд нүүдлэл мал хариулт процесс бол явна. А тэгэнгүүт хоёрдугаар процесс нь яаж байгаа гэхээр ерөөсөө ир малыг
бид нар эдийн засгийн хэрэгэлтэнд байн оруулах. Төрөө нөгөө нэг хүнд малын тоол зөрчихгүй гэдэг дээр бас энэ их холбоотой. Яг тэгэхээр мал төлөлөнгөө тоо нэгсч юм уу? Тэрнгүүт намар болонгууд 90 малыг нь буюу одоо намар 11 сард 90 хорог одоо хорог ч юм уу тугал бэрунууд бүгдийг нь эдийн засгийн хэрэгэлтэнд оруулчихна. Тэгэхээр тоо нэргээ буурчихна. Тэгэхээр энэ тоо цаана өсөлт бууралт бол нөгөө захиалагч хөксөргийн эзэдэд бол нэг сүртэй одоо юу гэдэг анхаарах асуудал бол биш болж байгаа. Тэгэхээр бид нөгөө нэг тал мал нь уламжлалт аргаараа бэлчрээр өсөж чинь тэндээсээ 90 мал авчираад бид нэр эдийн засгийн хэрэгэлтэнд оруулаад үйлдвэрт оруулаад мах болгоод мөнгө болгоод тэр мөнгөөр бид менежментийн зардлаа хийгээд эргээгээ дахиад мал ашруулад аваад гэдэг ч юм уу тийм. Ингээд үндсэндээ уламжлалт мал ажих уу нөгөө 90 мал нөгөө нэг шахаад буюу нөгөө бордох гэж ярьдаг шүү дээ бид нэр өөрсдийн тижээлээр нөгөө махны гарцыг нь сайжруулад нөгөө өөх махыг нь алгалуулад гэдэг. Тэгээд яг шилүүхэн үнэлтээр тижээгээд 3 сарын хугацаанд бордоод тэгээд махны үйлдвэртээ оруулад одоо чанартай махны бүтээгдэхүүнийг хэрэглэгчтэй өгнө гэсэн. Тэгэхээр нөгөө энэ төсөл маань өөрөө ганц малын төсөл биш. Мал уламжлалт мал ажих уу, эрчимцэн мал ажих уу, хөлсний үйлдвэр тэгээд хэрэглэгчийн гар дээр гэсэн ийм шат тавьцагтай төлөвлөгч. Тэгэхээр үндсэндээ нэг манай хэрэглэгч нар уу хөксөргийн эзэд манал одоо махныхаа хэрэглээнд болоод ихтэлтэй гэж болно. А мэдээж тэрийг нөгөө мал эмнэлгийн маш нарийн үйлчлэг ажиллагаа за одоо энэ мал одоо яг сайхан мах нь одоо ямар ч эрүүл аюулгүй гэдэг үндсэн дээр дараа нь махны үйлдвэрт ороод ингэ явна гэсэн. Тэгэхээр бид нар бол үндсэндээ нөгөө цогцоор нь төлөвлөж байгаа гэсэн. Одоо үзэгчд хамгийн сонирхч байгаа зүйл нь үнэ хөвдөд ямар байдаг юм бол нэг малыг яаж үнэлж байгаа юм бол гэдэг бас юм байна л да. Тийм. А ер нь бол яг үнэлгээний үед хүмүүс яг ийм хэмтгүүлж байгаа гэдэг бас багаар үнэлгэдэж байгаа. Бид нар одоо шинэ зах зээл дээр 200 мянган төгрөг одоо гадар байгаа шүү дээ. 200 мянган төгрөгийн үнэлээд ингэх юм бол мэдээж хөрөнгө оруулалт хийх хүний тоо буурна тийм. А бид нар багаар үнэлж байгаа. За багаар үнэлж байгаа учраас бид нар мэдээж зах зээл дээрээс бүдүү хань ахгуугаар хураг ишиг ч юм уу тийм. Эсвэл төлөх малч гэдэг юм ингээд бид нар өөрсдөө менежмент хийгээд тэрийг төлүүлчихэж байгаа. Тэгэхээр бол бид нар зах зээлийнхаа үнэлгээ гэдэг юмас бол харьцангуй багаар захиалга хийгч явж байгаа. А гэхдээ бол ингээд захиалга цаашаа өргөжүүд явахын хэрэгээр үнэлгээ бол өснө. А бид нар бол үндсэндээ нөгөө ихэл захиалсан хүн илүү одоо боломж идэлх зарчим барьж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 11 сард бол бид нар хонь болоод жишээлбэл 500 сая төгрөг, 500 сая төгрөг. Нөгөө нэг 100 сая төгрөг гэсэн тийм. А багцлчихж байгаа байхгүй юу? Тэгээд одоо шинэ 5 хүр 3 сая 500 сая, 5 одоо 3 сая төгрөгөөр үнэлээд гарч ирсэн. А саяны энэ одоо энэ хаврын захиалга одоо яг үед явж байна. Энэ дэр бол одоо 5 хүр 4 сая төгрөг, 5 3 сая 500 сая, 5 600 сая төгрөгөд үнэлгээнүүд нь тодорхой хэмжээгээр өссөн явж байгаа. Тэгэхээр мэдээж энэ үнэлгээгээр бид нар яг тоосоор нь мал авахаас гадна бид нар нөгөө менежментийн зардал те бүх одоо менежментийн зардал юм одоо хашаа хоронд засахулаад тэгэхээр нөгөө бүх асуудлуудаа шийдэд явж байгаа учраас нөгөө мал маань бол ингээд үс системтэйгээр өсөх юм. Жишээлбэл энэ жил бол одоо бид нар 2 суур хань билдэж дээ дараа хавар дахиад 2 суурыг билднэ. Энэ жиг өөр нөгөө байгаль цаг уртаа тасан зохицох малчтайгаа очир зугаа олцох гэдэг ингээд үе шаттай явах бол манай хүмүүсийн ойлгож байгаа нэрээсээ өөр хөрөнгө оруулалт хийсэн бол маргааш шууд 100,000 хань нэг дор цуглуулчих юм гэж байна. Мал ажихуй гэдэг чинь өөрөө малчин яг хүн шиг те нутаг сэлэх хэрэг хямрддаг, дасан зогцддаг, зогцддаг гэж байдаг. Тэгэхээр бид нар энэ дэр их боломжтой мэрэгчлийн хүмүүсийн зөвлөгөөндөр их уус суртай ажиллахыг бол баримтлаж байгаа. За 5 хоногийн вакцины дээр авчлаа те. Тэгээд тэрнээс эндээс шууд эцсийндээ хүнсдэг хэрэглэх боломж байгаа юм уу? Яаж эргэлтийн эдийн засгийн хэрэглэлт нь яаж явах вэ? А одоо бол яг ямар төлөвлөгдөж байгаа гэдэг ихээр тухайн хүн малаа эзэмшээд малынхаа жилийн өгөөж бол нөгөө жил болгоны 4-р үйлрэлд өгөөж аавна гэдэг ингээ гэрээндэ зараа авчиж байгаа. Тэгэхээр бол одоо манай өнгөрсөн жилийн захиалагч нар манай бол 7 сар гараад одоо өгөөжүүдийн эхнээс аваад эхэлнэ гэсэн хонь хорхны хонь авах юм уу, шүлний хонь авах юм уу гэдэг ингээ шууд гар утсараа захиалга өгөнгүүт бид нар хүргээд авчирна гэсэн юм л зарчмаар авчиж байгаа. А тэгэхээр ерөөсөө хүн хэрэглэгч бол зөвхөн технологи утсаа ашиглаад захиалга хийхэд л гэрт нь таны бүтээгдэхүүн ирнэ гэдэг юм л зарчмаар явна гэсэн. Малчид хэр зэрэг дуртай гэж явж байна. Танаас одоо хичнээн малчтай гэрэлж ажилт. А малчид бол дуртай бид нэрт малчид цалингатай бол бид нар бол мэдээж бас зах зээлд өрсөлдөхгүй зүгээр хангалттай байх ус цалинг бол малчтай бол амлаад явж байгаа. А өгөөд гэрээ байгуулалт явж байгаа. Тэгэхээр малчид бол мэдээж дуртай байна. А гэхдээ бид нар бол малчтыг зүгээр одоо очил малаа маллуулах их биш бүр сургаад өөрсдийнхөө одоо ахан шатны ойлголтуудаа өгөөд энэ бол төсөл та нэг хүний зүгээр нэг чойж амц гэдэг хүний мал маллахгүй 2000 хүний одоо ихтгэл найдвар сэтгэл хөрөнгийг ярьж байгаа. Тэгэхээр та ийм хариуцлагатай байх хэвээр, ийм зарчимтай байх хэвээр, ийм үүрэгтэй байх хэвээр гэдээ ингээд бэлтгэж байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар бол бид нэр өхөр дээр 2 малчин, адуун дээр 2 айл, хань юм дээр 2 айл гэдэг үндсэндээ 6 айл. Дахиад цаан запаст бас айл байна.
сургацсан одоо танах бэлэн байж шүү. Дараагийн суур бэлтгэхэд та нар ирэх шүү гэдэг ингээд төлөвлөсөн айлууд байж байгаа. Зүгээр захын нэг малчтай гэрээ хийгээ явж байгаа ш. Тусдаа суур бий болгож бэлтэж байгаа юм шүү. Яг зөв. Одоо үндсэндээ тухайн нутагт байгаа малтай айлыг одоо түшгэлэх бас нэг байна. А дахиад өөр газраас залуу малчтыг бүр суурьшуулад одоо шилжүүлэн суурьшуулад тэнд нь өвлж аварчаг бэлтгэхэд барих ажил ингээд үндсэндээ бид нар төсөл бүхэлдээ удирдлага хангалттай авах хэрэгтэй зарчмыг барьж байгаа. Тэгэхгүй нөгөө нэг айлд очиод танад нэг 1000 тавьчих гэж болохгүй л дээ. Энэ өөрөө нэг хүн хувийнхаа 20-20 нэг айлд авч тавьж байгаас бол өөр асуудал гэсэн. Энэ төсөл тэгээд одоо ихчлэн аймаг суунд ер нь хүрээгийн үедээ ямар хөв хэрэгжиж чи тээ. Одоо ерөөсөө яг бид нар эхний ээлжинд бол яг би өөрөө булганых тэгээд булган аймагийг сонгосон. За мэдээж яг нутаг гэдгээр хол сонгосон одоо. Гэхдээ шалтгаан нь бол нөгөө байгаль цагуур дэд бүтэц ойрхон ойрхон байгаль хангаагаа хослох ямар мал байх вэ? Ус цагуур үйлчлэлт хэр болдог вэ? Одоо сүүлийн 10-20 жилийн зудны асуудал ямар циклтэй явсан байна гэдээ олон хүчин зүйлийг бид нэр тооцож байгаа бол Булган аймгийн эхнийг сонгосон. А цаашдаа өөр аймаг одоо шинэ өөр аймаг эсвэл бүр Доронд гэдээ явах бол төлөвлөгөө бол байгаа. За энэ дээр бол одоо тухайн орон нутгаар ажилладаг хүмүүс нь танаа төсөлтийн манай орон нутгад хэрэгжүүлэх гэсэн саллууд бол ирдэг. А бид нар бол одоохон дээр болох байна. Үе шаттай хэрэгжээд явна гэдэг байдлаар хандж байгаа. Цаашдаа бол ер нь нийт орон нутгаар гэж төслийг үргэлжлүүлэх том зорилт бол байна шүү дээ, тийм ээ. Тэгээд ерөөсөө л нөгөө бүх нийтийг малжуулах гэдэг зарчмаа л ерөөсөө ярьна гэсэн. Цаашдаа ерөөсөө технологи шилүү нарийн хөгжинд а нөгөө мал аж ахуй малчт маань ч гэсэн одоо ингэ нэг мал малдаг залуу хүн байхгүй болсон гэдэг ч юм уу, тийм ээ. Дандаа ахмад настай хүмүүс ингээд мал дээр байж гэдэг юм ингээд мал аж ахуй төрсэн асуудал байдаг. Энд дэр бид нөгөө нарийн менежмент хийгээд бүгдийг зохицуулна гэсэн төлөвлөгөөтэй байна. За тэгэхээр одоо нийслэлчүүдийн хувьд бол одоо ирвэл хүнс бэлтгэх малтаа болох одоо боломж бол одоо бүрдэж байна, тийм ээ. Нийтдээ одоо 200 өрх нэгдсэн байгаа юм шиг 2000 орчим юм байна. 2000 захиалагч хүмүүс. Тэгээд хэрэглэгчдийн хувьд одоо ямар санал хүсэлт ирж байна? Тэднээс ус одоо бид нар эргээд гарч байгаа ч юм уу танаас шүүмжлэлт хандж байгаа юм юу байна одоо? Юу анхаарах хэрэгтэй байна гэх юм. А яг одоо бол нөгөө бид нар байнга нөгөө сошиал медиа бол эвлэнтэлээ ашиглаад бид нар хүмүүстэй мэдээлэл солилцоо явуулж байгаа. А манай өсвөр төсөлт бол хүмүүс аягүй сайн дуртай хандж байна. Бүгдээрээ ийм гоё төсөлт орсондоо баяртай байна гэдэг ингээд хандж байна. Мэдээж төсөл маань ямар явж байна, яаж яаж гэж ингээд мэдээж ахас асуулт тавьж байна. Тэрнээр нь бид нэр төслийн явцсан мэдээлэл болон болж байгаа процесс юмудаа бол аль болох хурдан мэдээлэл өгөөд явж байгаа. А яг нь ер нь малаас жоохон хөндөрсөн ч гэдэг юм уу. Одоо суурин газар одоо байцсан хүмүүс нөгөө бас жоохон ойлгохгүй юмуд их асууж байна. Жишээлбэл одоо хэд болсон ба одоо хэд болсон бэ гэхэл ингээд таа асууад байна. Малчин өөрөө нэг жилд нэг удаа төлөлдөг тийм циклтэй. Тэгээд бид нэр одоо нэг мал авчран гутлаа тоогоо хийлээ. Дахиад нэг мал магадгүй одоо шинэ ганц нэг ишиг ямаа төлж явах хэвчтэй энд их тохиолдол байна шүү дээ. Тэр болгонд нөө буурчлагаа хилээд байж болохгүй. Тэгэхээр бид нэр төсөл өөрөө концепцийн хувьд та ямар ч эрсдэл үлээхгүй гэдэг зарчмын дагуу бол та тайван байж болно. А төслийнхаа үйл явцтайгаа танилцах боломжийг бид нэр өв уламжлалгүй мал аж ахуйгаа дагсан ажилжуулалт хэлбэрээр бид нэр төлөвлөж байгаа. Жишээлбэл одоо манай 20-ны отгийн хажууд бид нар өөрсдөө гэр бий бариад бэлтгэ сайхан тогтчуулаад тэгэхээр хүмүүс захиалгаа өгөөд хонин дээр очиж болно гэсэн. Тэгэхээр та очил хар. Тэгээ тэнд малны яаж авч яаж малчны яаж авч яаж малны бэлчээртээ яаж гарч яаж юу идэж ууж яаж ямар уснаас ууд ямар байгальд байдیں۔ Та тэрнгээрээ өөр нэг төслийнхөө явцсан мэдээлэл аваа. Түүнээс би ингээд байнга чадчихэд юм хариучих бол өөрөө энэ сонирм бишээ. Тэгэхээр бид нар нөгөө хоньныхаа хажууд тонны отог, өхрийнхаа хажууд өхөрчний отог, адууны хажууд адуучны отог, адуучны отог дээр очиод хүм морь унаад, сайхан айраг уугаад, саам уугаад, адуундаа уулан даданд яваад өөрсдөө тэр Монгол ахуй соёл үе соёлдөө өөрсдөө ороо, өөрсдөө эндээсээ кайф аваа. А түүнээс нэг зүгээр утсаа хараад нэг мал авсан нэртэй ингээд байж бишээ гэдэг. Ингээд бид нар хоёр талынх нь зарчмыг баримтлаад ингээд хөгжүүлж байгаа учраас тэрийг ойлгож байгаа манай өксүргийн хэд 7 сарын нэг юм болоод балаа тийм нэг мал дээр очих хугацаагаа хүлээгээл байж байгаа гэсэн. Баярлалаа тэнд. Та бүхэнд бас амжилт хүсье. За баярлалаа. За бид Hangard Studio-д Хөксөрг компани захирал Чож Эмцтэй ярилцлаа. Ер нь нийслэлчүүдийг малжуулах энэ төсөл Булган аймагаас эхэлж байгаа юм байна. Энэ төсөл удахгүй орон дээр удаа хэрэгжих гэсэн юм хүлээлт бас байгаа юм байна. Ер нь энэ төсөлд одоогийн байдлаар 2000 гаруй малчин одоо нэгдсэн ингээд явж байгаа юм байна.